шинээр сонгогдсон гарамгаа бадар Monroe компани эзэмшигчээ. Тус компани Солонготын даванд автсан барих төсөл шалгарсан шалгаруултыг зам тээврийн яам хийж санхүүжүүлэх үүргийн хөгжлийн банк төсөн юм аа. Гүйцэтгэлийн дагуу санхүүжлтийг яаж хийсэн бэ гэдэг энэ материал руу байгаа би бод бүгдийн уншлаа биш үү? Тэдэн сарын тэдэн тэгш шийдэл явсан гэдэг. За төсөв дээр нь буруутаа яриад хэлээ. Анх бол батлагдсан төсөв нь юу юм бэ лээ? 37.2 тэрбум төгрөг юм байлээ. Тэгээд тэр батлагдсан төсөв нь бол эргээд 2012 онд 13 онд зам тээврийн яамны шийдвэрснэр 46.4 тэрбум болсон билээ шүү. За тэгээд ингээд нэмэгдсэн төсвөрөөр бид нар ажлын санхүүжүүлэлт явсан. Тэгээд мэдээж хэрэг төсвийг батлуулахад бол хөрслөн банк ерөөсөө оролцдог гэдэг өдр ойлгож байгаа хэрэг тийм. Зам тээврийн яамнаас захиалт юм чинь зам тээврийн яам төсвийн боловсруулаад тэгээд засгийн газарт оруулж батлуулдаг. Бүгдэн банкнаас төсвийг батлахад бол ерөөсөө оролцдоггүй. За тэгээд ингээд үе шаттайгаар гүйцэтгэл дээр санхүүжүүлэлт явсан. За эцсийн дүндээ бол ажлын гүйцэтгэл нь одоо бол нийт гүйцэтгэл нь 53,183 хэвтэй байгаа юм байна. Энэ зам дээр 100 км зам дээр ажил төсвөрөөр нь гүйцэтгэл ингээд энэ материал дээр тавьсан байна. Санхүүжүүлэлт нь бол 72.9 хэвтэй байна. За энэ гүйцэтгэлээс арай илүү давж байгаа яг тэгвэл нөгөө битум асфальт битум цемент татаж авах юм